аудитын хуулийн шинжилсэн арга дахтар би бас банкны хороогоор хэлцгээ саналаа хэлсэн юм аа. Энэ сүүлийн цааны танхимын дуу микрофоны дуулыг болохгүй юм да. Сүүлийн даваас өнгөшнө та карта солиод өөр микрофон сольчих та наад микрофон ч ажиллахгүй байгаа. Хавар болж байна. За одоо зүгээр үү? Дараа. Ярих уу? За тэрийн аудитын хуулийн шинжилсэн хариулга дээр би бас банкны хороондоо тодорхой санал хэлсэн. За тэрийн аудитын байгууллагын үйл ажиллагааг одоо сайжруулах чиглэлд эрх мэдлийн хүрээг тодорхой нэмэгдүүлж байгаа нь сайн боловч сүүлийн үед ер нь одоо манай төрийн байгууллагын удирдлагууд ерөөсөө эрх мэдэл шаарддаг бас. А тэгснийхээ төлөө хариуцлага нэмэгдэж байгаа юм бол байхгүй. Төрийн албаны хуулийг бид нар одоо бас л нэлээд ийм хатуу хууль гаргаж өгсөн. Өнөөдөр төрийн албаны ажил бүр явхаа боллоо шүү дээ. Одоо нэг юм монопол супер нөхдүүд гарч ирсэн. Энэ удирдлагууд дээр. Одоо энэ аудитын хуулийн дээр бас тийм байгаа юм. Одоо энэ ерөнхий аудитор гэдэг хүн бол микрофонд орох ярээрээ 12 жил дураараа дөргих юм боломжийг бол энэ хууль олгож байгаа юм билээ. Улсын их хурлын гишүүнээс ч одоо илүү эрх мэдлийг энэ хүнд өгч байгаа юм билээ. Хооч бол яг л гэр оронд нь одоо нэгжлэх хийхгүй энэ төр гэсэн тийм заалтууд бол байсан юм аа. Одоо бол энэ хүнийг байцаан шалах мэдүүлэг тайлбар авч ахыг хоригдно гэдэг заалт орж ирж байгаа. Тэгээ энэ бол одоо арай дэнд нэ. Чи одоо улсын хурлын гишүүдээсээ бүр давжчихсан. Төрийн байгууллагынхаа одоо төрийн өдөрт албан тушаалтай усудаас илүү ийм супер хүн одоо үйлдвэрлэж болохгүй. Бид нар авилгалтаа тэмцэх хуулийг ч одоо бас л төрийн ашиг сонирхлын зөрчилгөл ирэх мэдл өгсөн. Одоо ажил явуулахгүй байгаа юм тэр болчиход байна шүү дээ. Тэгээ энэ хууль дээр одоо бас мөн ялгаагүй. Ингээл байгууллагуудын мэдээллийг битүүмжлэн хурааж авна, хуулбарлаж авна гэл одоо ийм юм нь бол сүйдээ нуглаа болж хувирнаа. Тийм учраас бол би энэ хуулийн төслийг бол одоо ажлын эсрэг гараад нилээ наривчилж сайн нягтлж ингэж үзэхгүй бол чөдөр гацаа болсон, шантаж хийсэн, төрийн албаны эрх мэдлийг ашигласан ийм зүйл болж хувирна гэж ингэж ойлгож байна. Тийм учраас энэ хуулийн хилцүүлгийн явцад бол энэ зүйлүүдэд нэлээ анхааралтай хандах бол болохгүй мөлий. Тэгэл одоо орон байраар хангана гэж ингэж гисэн. Төрийн албаны тухай хуулиар давтсан ийм одоо нийгмийн хангамжийг аудитор усудад олгохоор ийм заалтууд хүртэл орцсон биз. Тэр ингээд бид нар нэг хууль оруулахаараа дандаа нэг тийм нийгмийн одоо баталгааны асуудал нэгэл ингээд хитрхи төр даахад хэцүү, төсөв даахад хэцүү ийм зүйлүүдийг бол их хуулийн тусгаж байна. Энд буруу. Тэгээ дээр нь эрх мэдэл. Эхлээд ёс зүйтэй болох хэрэгтэй. Ёс зүйтэй болсны дараа энэ эрх мэдлийг нэмэгдүүлэх хэрэгтэй. А тэрнээс чинь ёс зүйгүй хүнд эрх мэдэл өгөх юм бол энэ бол дарамт шантаж. А тэгээ төрийн албыг одоо хууль бусаар ашиглах ийм нөхцөл бололцоог бол бүрдүүлдэг юм байна гэж ингэж ойлгож. Тэгээ энэ хуулийн хилцүүлгийн явцад одоо энэ бүгдийг бас анхаарахгүй бол болохгүй шүү. Өмнө бол яг албадан саатуулах чиглэл дээр нэг орон гэр мэрийн нэгжлэг хийхгүй гэдэг л ийм заалт байсан бол одоо тэр нь бүр хитрээд явцсан гэдгийг л би хэлэх гээд байна. Мэдүүлэг тайлбар ахыг хориглоно гэж байгаа байхгүй. Энд ийм нэвтийн зүйлүүдийг бол анхаараарэ. Энэ бас нэг амьдрал нийцтэй ийм хууль гарах ёстой. Цаг үеийн маань сайжраад хүмүүсийн ёс зүй, төрийн албан хаагчийн ноён нуруутай болоод ирсэн энэ үед бол одоо иймэрхүү эрх мэдлийг бол өгж болох байх. Одоо бол цаг нь биш гэж л би хэлэх гээд байна. За нэмагийн их бол тгшүн жанжин дэ зөхөтэн дэ бас. Асуулт асууна. Энэ яагаад ингэж багхуун тавьчихсан бэ? Бэйн хамглан бас байгаагүй шүү дээ. За одоо тэгвэл дистралаа доторсруун гүшүү асуулт асууна.